За сайн байцхан үзэгчдээ манай хөтөлбөр эхэлж байна. За ингээд Монгол улсын одоо нэг уламжлалт баяр наадам цагаан сар болох гэж байна. Ингээд битэн жил өлрөн одож дахиад жил угтан ирж байгаа энэ өдрүүдэд бас Монголын агуух төвх соёлтой холбоотой нэг зочныг өрөө гэж бодсон юм аа. Тэгэхээр монголчуудын одоо агуух хөтөн чадал нь бол цусандаа биш төвх соёлдоо байдаг гэж бас нэгэн судлаач хэлсэн байдаг. Тэгэхээр төвх соёл гэдэгт бол одоо Монголын одоо агуух хил, соёл, дуу, за түүнээс гадна одоо 93 наадам гэж агуух юм соёл урлаг соёл байдаг. За энэ соёлыг бол олон мянган жил тээж ирсэн хүмүүс л яхах гоона Монгол бүхчүүд ингээд цагаан сарын үеэр, улсын наадмын үеэр, за бусад том баяраараа бид бүхөө барилдуулан цэнгэдэг юм ардсан блэ. Тэгээ энэ удаагийн зочин минь бол одоо Монгол улсын ялангуяа одоо 20-р зууны бүхийн түүхэнд хамгийн залуу да 22 нас хитгэн сартай да одоо улсын наадам төрүүлсэн юм өх байдаг. Энэ бол инх төгсөн оюун болдог юм залуу байгаа. За манай далаа одоо энэ байр дурс дархан авраг Мөнхөт бол одоо энэ залуугаас нэг хитгэн сарын илүүгээр одоо улсын наадамд анхудаа төрүүлсэн төвхтэй байдаг юм аа. Ингээд одоо улсын арслан инх төгсөн оюун болдгийг үзэгч та хүнтэйгээ энэ өрийн ярилцханд орох гэж байна. За ингэж манай хөтөлбөр эхэлж байна. Манай студид хүрэлцэн ирсэн оюун бол дарсландаа баярлалаа. За баярлалаа. За та одоо сайхан үйлжиж, хавраа сайхан утгах гэж байна уу? Одоо сайхан үйлжиж. Хавраа сайхан утгах гэж байна да. Бэлтгэл зурвалтай гэвэл жилийн дөрөв өдрийн бэлтгэлээ гэвэл. Наадам цагаан сар гэвэл. Тэр хилтгүү ус маш их олон барилдаа мэлд үлдсэн байна Монгол өрхөнд. Тэр барилдаануудаа барилдж байгаа л наадам цагаан сар гэвэл. Та одоо ярих байхгүй Монголын одоо ойхон энтэй уул хинтэй аймагаар овуулдаг юм сумуудад амьдарч байгаа бага насны зарим сум нь тийм ээ. За одоо ингэ. Тэгэхээр таны бага насны дурсам ялангуяа цагаан сарыг одоо та ер нь сэтгэлд яаж тээж одоо бодож явдаг вэ? Тэгэд би одоо цагаан сар битүүн боллоо гэвэл би хөдөө ер нь амьдарч байсан л да. Тэгээд ам нэг тоос хөвдөг төрөл морныхоо төлөөс сал эрэнгүүт зэрн 2-3 хоногийн дараа найл хэсгэндэл хөөрдөг байсан да. Морьнол өвл аав ичгээд агаал шинлэл явдаг байсан. Тэг одоо бодход бас ихгүй түүхэс юм байна. Одоо ер нь морьныхоо дэлийг засж байгаа. Ингиж одоо цагаан сар гаргаж шүүжлэх уудлаа. Тогтод цагаан сар гарах чинь энэ жил бол хөдөө аав дэр очно. Аав дэр очно. Мөрнийхөө дэлийг засаал одоо битүүлэг хийхэл ингээл айл хэсгэл явах уу. Тэр танд ер нь бүхний тухайн анхны мэдрэмж яаж төрсөн бэ? Ер нь та радиогоор сонсдог байсан уу? Телевизээр үздэг байсан уу? Тэгэхэд л одоо надад бол манаа барилддаг байсан. Аа. Тийм тэгээд тэр цагаан сараар хөдөө барилдаан болдог. Яг надад тийм мэдгэтхэн яг тэр үед байгаа үс юм аа. Тэгээд аа тэгээд нэг 4-5 дугаар ангид ороод ирэхэд нөгөө зурх дараад идэв болцсон. Наавт битүүний барилдаан үзэл манах би их сурвалц суугаад төвдөр цагаан сар гаргадаг бол хөдөөнөөс мөрдөө авчраад цагаан дэлийн цэсулаад өвс тавьж өгөөл услаал. Тэгэл гадны ажлаа шуухан дуусгаад битүүний өдөр чинь. Тэгэл орж ирж бөхөө үзэл. Тэгэхэд аврах өгч барилддаг байж тэгэл. Таны одоо яг тэр үзэжсэн бүхний одоо хамгийн гайхамшигтай бүх юм байсан бай. Одоо ер нь тэгэл миний бүр өсгөлсөө шитсэн бөхөөлрөөс л Батэрд аврах өгч маань тэгэл сумын озор аврах байна. Сэрэмж цагт нэг шүт. Тойгоорд дөрцөн буугаард би энэ дэглэр нэг шүтдэг байсан. Та одоо тэгэл аргагүй хинтийн нутгийн хөвгт юм чинь одоо дархан авраг Батэрдныг төрүүлэх л одоо баярлдаг байсан билүү гэдэг бодоход. Оо баярлдаг байсан. Тий. Тэр үед ч бас яг нэг сайн яг ч нэг бүр нэг бүх дотор орж тий. Одоо шиг тийм ойлгохгүй тий. Ер нь ихэд гаднаас нь харна. Батэрдны авраг төрүүллээ. Манай авраг төрүүллээ гэж. Одоо шав нь болоо те сургуульд нь сураал. Ингээл ирэхэд Хинтэй аймгийн өмнөлгөр гэхэлээр бас их огчтой юм. Нутаг ус аав ээжийн хатгаа жоон дурсахгүй яг одоо таны хайл уул нутгийн усууд уу аав наанах уу ээж наанах уу. Тэ манай авраг хэр хойлол өмнөлгөр усууд та. Өмнө гавь одоо Хинтэй аймгийн өмнөлгөр. Өмнөлгөр сумх тий. Ээж мань бол Цэнхэр мандал төрсөн. Ээж аав мань аав бол адуучин. Манай бүхэрлдэг бас адууч 032 дугаар анги адуу гардаг байсан.
манай ээж болохоор мал юмч. Бас аав нь мал юмч байсан. Александр гэдэг хүний охин байсан. Ер нь танай удамд одоо бүх хүн байсан уу? Байна уу. Манай аав явах нь ах байна. Тэр аавынхаа талд бол бүх удам байна. Тэгээ бас их шундаа бертэй аж гэж ярьдгийг нутгал морь ургалдаг усуд байсан юм л да. Тэгээд одоо төвөх сонсголт юм. Тэгээд яг бол аавынхаа аавыг бол харж байгаа. Би ухаан ортлоо байсан. Дагаа дадуунд явжлаасан. Би ер нь адуунд л өссөн дөө. Харин тийм байх. Одоо Арсланг-ийн яриаг сонсгол бол та адуул яриад байгаа юм бол тийм ээ. Морь нь л одоо сайхан дэлсэн одоо цагаан сарын гоё ил тийм ээ. Тийм. Энэ одоо хинтий бол одоо адуугаар алдартай. Бас мохороо ч алдартай. Тийм. Ер нь тэгээд юм юм л байдаг сайхан баян нутгал. Таны багнаас одоо тэгээд та сургуульд байхдаа ер нь барилддаг байсан уу? Одоо юу гэдэг 8 дугаар анги одоо 100 тодорхой. 1 дугаар ангиас эхлээд барилдсан шүү. Тэгээд баг олимпик гэж болдог байсан. Сумдуудад хүүхдийн тэм сургуульд. Өчигдөр хэдэн он уу? 2001 он уу? А тийм байх. Тийм 15 6 жилийн өмнө. Тий. Тэгээд 1 дугаар ангид байхдаа 8 настай. Хамгийн анх нэг хавар нэг тэмцээнд орж үзчих. Яг нэг насныхантайгаа барилдчих. Нэг төрүүлж үз. Тэгэл бох болох юмсан гэж боддог лээ. Тэр одоо хэдэн настай байсан уу? 8 настай шүү. 8 дугаар 8 настай. Тий. Тэр нэг анги нас насаараа хүүхдүүд барилддаг юм байсан юм уу? А тэгээ насан дотор үү? Тий, бүх хойд сумдуудын тий баг олимпикэд тий юунууд. Энэ бүхрүү одоо таныг тэгээд за яг хөө тийм өрөөлт төрсөн маань ер нь хэн хөтлж уруулсан бэ? Аав нуу, эсвэл багш уу, эсвэл одоо бүхий ертөнц рүү? Ер нь тэгэл өөрөө л орсондоо аав манд барилддаг гэсэн тэгэл сумын надандаа барилдсан тий. Тэгээд бүх хараад л аавыг барилдгийг хараад аавыг төрүүлгийг харж мараа. Тэгж байгаа л ер нь барилдмаар санагдал байдаг байсан. Барилдчихсан л гэж бодсон гэсэн. Одоо таны одоо таа чи одоо хэд төрж байна одоо нас болвол би одоо 24-тэй 24-тэй 22 наснда одоо Монгол улс төрүүлсэн хоёрхан авраг байд. А нэг авраг байгаа нэг аслан байгаа. Та болвол одоо аслан гэхтээ мөнгө авраг ус хитэн зэрэг дүү юм байл шүү дээ ер бол. Би бол яг гэхтээ яг тэр яг сайн мэддгүү. Тэгээд яг хуу яг миний тэр тохиолдол нь 22-тэй төрүүлсэн. Тэгээд Монголын ард түмэн тэр сарынх нь ялгаа гаргасан бохоо. Тэрнээс л би яг би ер нь яг мөнгө таваргаас хитэн сараар дүү байхдаа төрүүлсэн тий. Ингэх ёстой, ингэх ёстой гэж тийм бодол байхгүй. Миний ерөөсө төрүүлсэн үеийн л тэр. Тэрнээс л би заавал тэр нэг шинэ юмны ард байх гэдэг тий. Тэр хүнийг тэр том аврагын урд нь суулгалтын. Тэрнээс л надад тул тийм бол байхгүй. Одоо та тэр хэллээ шүү дээ. Би бүхий ертөнцийн гаднаас нарддаг гэсэн дотор нь орхол өөр юм аа гэж. Тий. Их өөр. Тэгэхээр та чинь одоо улсын наадамд хэдэн удаа барилдаа шууд харсах цолонд өрчсөн бай. Та начин цол аваагүй шүү дээ. Алгасан. Хоёр дахь удаагаа барилдаа л. Аа, хэдэн настай барилдсан бэлээ? Би 14 настай бүр бэлтгэл хийж эхэлсэн. За. Дээхүү багш дээр ирээд. Авраг сургуульд секцэнд ороод. Тэгээд 19 настай аймгийн ярслан болоод 20 настай улсын арцаг болсон. Аймгийн арслан болчоод шууд улсын наадамд нэг барилдаал асуусан. Хоёр дахь юу? Уу аймгийн наадамд барилдчихад арслан болж ирээд шууд сумын занараа улсад барилдсан тэр жилээ. За. Цол нь байхгүйгээд. Тэр үс нь 18 орчим настай байв. Уу нэг 19 настай аймгийн наадамд төрүүлчихээд 72 цагийн дотор нэг аймгийн арслан цол баталгааж өгдөр болно тий. Тэгэхээр чинь би нэг 10:30 барилдаал 11-нд энд ирж барилдах гэж чинь сумын занараа. Сумын занараа. Тэгээд хоёрын даваанд мигмур сүрэн зааныг хаяад гурын даваанд лаг дөрж начин унж ирсэн би. Тэр жилээ. Дараа жил нь дөрцөн буугаар дөр тав даваад санчир цаанаар зураад авч харцгаа. Тэрнээсээ хоёр дахь жилдээ бол та начин цолыг алгасаа шууд харцгаа болсон. Тийм. Энэ бол одоо 19 орчим настай их том цол авсан бас цохон мөчүүд энийг. Тэгээд миний нэг хичээл зүтгэлийг бас бурхан бас үнэлдэг байлгүй гэж би бас нутг яваал бас бурхандаа залбирч авт юм да. За. За ингээд та бол эд залуугаараа одоо ингээд улсын арслан гэдэг өндөр цолонд хүрсэн. Тэгээд цол авсны дараагаар одоо ямар мэдрэмж төрөх юм? Цол авсны дараагаар сайхан хэсэг бол бас хэцүү. Тэ
Арслаа, арслаа ингээл хүмүүч нь ер нь болохгүй шүү дээ. Тэгээд ер нь тэр үеийг л ер нь өөрөө сайн давж чадвал хэрэгтэй юм байл л дээ. Бас одоо энэ жилээс ер нь ойлгогдчихлээ л дээ. Улсын арслан цол авсан барилдаа наас нэг жоохон дурсан юм л да. Яагаад гэвэл наадмын дурсамж гэдэг бол хүмүүст маш их тийм гоё мэдрэмж, бас их том сургамж тий эргэж харах юм одоо эргцүүл байдаг. Тэгээ та нэг яг арслан болсон жилийнхээ наадмын уур дараагаас эхлэх нь дурсахгүй. За та хаанаас хинтээгээс бэлтгэлээж байгаа дэрсэн хот байж байгаа барилдаа дурсан. Би сүүж уул дээр бэлтгэлээж байгаа энэ төр өхрөө одоо штагны багш хосоогч төр очив. За. Би хот хүчний засгал. Тэгээ өвчнээ дасгал хийхгүй зүгээр л манай багш нэг хүнд өргөлтийн хүүхдүүдийг аваад төр ороход бэлтгэл гарчсан байсан сэргэлтийн бэлтгэл. Тэгээ би гэрээсээ нэг ямаргүй санагдаад. Гэрт аяг хотод орсон аяг өөх богч юм байсан. Гэрт. Тэгээд би төр. Таны гэр бол хот хаан байсан мэт тэр. Тэр нь 100 айлын дэс. Аа зөв зөв зөв. Тэгээд хотны бөгч юм нэг юм яаж вэ? Тэгээд төр орох дээр очиод чинь 8 дэгцсэн баг. 7 сарын 8-нд. Тэгээд унтаал ер нь би ч унттай хүн л дээ. Унтаал байна. Ер нь хүн босгохгүй бол унтаал. Унтаал. Тэг яг тэр үед бас сэтгэл санаа сайхан байсан. Сэтгэл сайн байсан. Сэтгэл сайн байсан. Харцаг болсон. Харцаг болсон. Харцаг болоод нэг жил бол нэг жил Чотонгийн Баянмөхний ачин дөрвийн даваанд унтсан. Дахиад дөрөв давх уу цаашаа явах уу гэдэг дөрөвтөр унах уу гэдэг. Тийм эргэлзээтэй бас. Тэгээ би ер нь эргэлзээгүй. Би сайхан унсан шах уу давсан ч адилхан. Сайхан барилдчихээ л гэж. Сайхан барилдчих. Бод цанах юм уу. Толгоог ашиглаж байгаа ашиглаж байгаа явах тийм нэг зам болчихсон гэж бодож байгаа яах вэ? Би тэгтээ л бас дотроо нэг битүүхэн нэг хөөхтэй нэг юм байгаа шүү дээ. За тэгээ төрөхтэй сайхан очлоо, сайхан унтлаа. Тэгээд наадмын өглөө боллоо. 11-ний өглөө шинэгнийхээ багштай машинтай өртөж онлоо орлоо. Тэр чи одоо яг 2015 оны 7 сарын 11-ний өглөө. Одоо 2 жил юм шүү дээ. Эрт орж байгаа. Тэгээд дараа тэгээд хоёр давчаад шууд буцаад хат төр өрхлөө явж. Тэр л одоо наадмын эхний төр дууссан. Тэгээ тэгээ буцаад нөгөө бэлтгэл рүү явж байгаа. Тэсний цамд явсан чинь нөгөө багш төр явжсэн чинь дуу маань хагаад. Машины дуу. Ямар машин дээр явах вэ? Одоо багшийнхаа нэг дөрөв талтай явсан. Аа за. Тий. Тэгээд дуу хагаад. Тэгээ би бол ерөөсөө тийм машин дээр гнийг юм бодолж чадахгүй яг шиг. Би харин сайхан. Ялаа ихтэй. Мэд тавиа гэж. А ялаа гэж үргэж ингэ. Би бол ер машин дэргний юм да юм уу? Тэгээд сонин зүгээр нэг ямар ч чадаас мадаас байхгүй газар дугуй нэг буутсан байсан. Гэсэн чинь багш за миний хөөр нь ойлгомжтой болчих дээ. Маргааш зүрүүлэх юм байна. Барцад нэг юм сонин. За за. Би ч нэг сэтгэл тайвнч байгаа юм шиг тий. Багш мэд гэж хэлж байгаа ч юм гэж боддоо. За чи 50 л очиж чи маргааш төрүүлчих юм нэг. Сайхан зэгцтэй байна л бол чи төрүүлчих. Аа тэгэл гэртээ ороод боц төрүүлчих бас гоё. Нөгөө төр урах дээр очиж чаа. Тий. Гэртээ ороод юмд гавчих байхгүй. Тэр нь тэгээд зал төрүүлнэ гэсэн чи төрүүлнэ. Тэгэл унтал маргааш өглөө нь бас очиол. Тэгэл тэр чин ороо хүртэл эсийн даваа хүртэл сууж байгаа. Гурын даваанд би н ганхуу начин авч яваад. Дөрийн даваанд Мөнгөн Баатар хатад дараад. А тэр чинь юугаар таарсан шүү дээ. Амаалт таарсан. Мөнгөн Баатар чинь бол байнга л одоо начны даваанд яригддаг мундаг хөвөлөө шүү дээ. Тийм. Тэгээ битэр чинь бас хуур ахт байргээд цог бэлтгэл гараад нэг гэрт байж гал ер нь хоорондоо барилдсан шүү дээ дөрөв. Тэгэл одоо хин хин бэ гэдгийг үзэн одоо ямар ч нари байхгүй. Одоо хоёлаа л дэшээ явж байгаа хоёр юм тэгээд хин хин дэ яхав гээд а сайхан үз яхах гээд гараад. Тэгээ би тавын даваанд энэ одоо үеийн арслан адарчиг аваад тав дээр үйтингийн ус гомдхон гайв. Хараг үзээ таа гэх. Тий, хараг үзээ сайхан барилд. Тэгээд тавын даваанд аваад 6-гийн даваанд бас энэ үеийн найз тал явдаг байсан нэг өгш шигэрсээ даш өтер. Аа одоо дунд говийн даш. Тий, дашийг аваад 6-гийн. Та 7 дээр тэгээ миний цолны 90 тэгээд 90. Одоо тавд амлуулах юм уу? Тодорхой үү? Тий. Тэгээд содон дор шарцтай тунаад. Аа тэр одоо хүнд байсан биз? Тэр тэгтээ яг одоо би чинь миний би хаач халтсан их өндөрцсөн байсан. Сайхан л үтсэн дуртай л үтсэн гэж байна. Айгаа жоохон байгаагүй.
айж эмээх юм байгаа юу. Гэхдээ яг хуу сапн мохц сайхан бэртаа бөхтэй. Сайхан бэрдэлт гоё юу. Сайхан бэрдэлт тийм тэгээд тэр чинь бас. Гэвь заавал хайчна гэж бодохгүй тийм ээ. За ямар ч юм аль цэг хүртлэе үсэх нь тэр цэг хүртлэе үсэх гэж бодож гараад тэгээд тэр золгоод л давалцсан л та. Долоогийн даваа. За цааны даваа. Би боцолтой ер нь битэрийг хэн төрүүлж би хийсэн л давж магадгүй гэж би дотроо бас бодож байсан. Тэгээд би төрүүлж бихийгээд давцсан. Тэгээд миний бодол би намардж хэсэ. Намардж хэсэ тий. Тэгээд долоогийн даваа заан боллоо. За ямар ч байсан цолоо ахиулцсан. Тий. Заан болсон чинь л эдийн өгшт гэж. За ер нь гарт цол гэдэг бол бас сайхан цол. Заан цол сайхан цол. Гарт гэдэг бол алах юм бүх заануудын дээр гэдэг цол. Үзүүр зачна гэсэн үг. Тий. Зачи сайн барилтаараа л гэж. Заа л гэсэн. Тэгээ одоо цахны гарт гонжиг дам гарт таарч. Тон жагм. Бүрэн төгс арслан санджаад аврагыг заан багт нь аваад. Тэгээ би тэр гонжиг дам гарт битэрч нэгт удсангүй бүжин жагт би давчлаа. Тэгэл ирээс. Аа гардны гард цолны бас аах. За дөгшл гэж. Гард цол сайхан цол. Аслан болчвол бүх гардуудын дээд цол. За л гэсэн бит. Их юм ботсон. Тэгэл гараал л үтсэн тэгэл би бас нэгэнт гараад ирсэн юм чинь бас. Нэг хүсэн би. Одоо юунд байх вэ тий? Юундаа ярих уу? Би ер нь бас л ямаа дуустал үтсэн дээ л гэж бодож. Тэгээ сайхан барилтаа л бүрэн төгсөрсөлтөйгээ сайхан барилтаа бит. Төгсгөлтөнд би нэг хотгож явж байгаад мөрөгч байгаа нэг давсан. Тэгээд баярлал гүйсэн дээ. Төрийн төрөв хинтэ амгийн өмнө дэлгэр санаас тодорч байна. За төрийн баяр наадмын төрөв 22 насандаа хүрчээ мөн чиг ирээдүй байна да. За одоо тэр яг гүөх мөчийг болгон болоо янз янзээр ярьд юм байлээ. Төрүүлээд 9 кл цагаан төгрөг явах бол одоо дөрөсгөл хэцүү үз. Тэр ер нь хэцүү дээ. Ер нь хүн болгоны доторх сэтгэлд байгаа юм тэгэл хүн яг бидний би юу л яг тэгээд яг тэр доктор байгаа буцалж байгаа юм аа төрсөлж ярих таагүй юм уу? Өөрөө бол бодохтаа бол их сайхан бодно. Ярихтаа бол нэг жоохон урд хойно оруулаад ч юм уу тий. Тэр яг 9 цагийн төгрөг дээл гүйж яхад юу бодож чинь гэж хүн асуудаг л да. Хариулах хэцүү. Хариулах хэцүү юм юм л бодож байгаа юм. Ингээд би шүлд итэхгүй байгаа юм чинь. Давцсан ч хэлв тий. Гэр нэг тэнгэр газар хоёрын хооронд л байгаа байхгүй хүн бол хэсэг хугацаанд бол тийм ээ. Та тэгээд энэ төр дээр харгаж байгаа тайвширнаас одоо ерөнхийлөгчөөс нөгөө тэр нь ерөнхийлөгчийн зарлиг уншаал өгтөгс юм болт тий. Арсан цол олгосгоо гэдэг. Тэгээд тэгээч ер нь ард түмний шуугаан түн чинь хүний зүрх чинь бүр ингээд өөр дээцэгтэй пульс дээцэг яатсан. Тэгээд хүн бол ер нь өөрийгөө өдөрт очиад дургүй л болдгийн хэлэл л. За тэр бол гайхамшигтай үе байсан да таны хувьд. Та залуу жоохон залуу байсан. Тэгээд том барилдаан төрүүлсэн. Тэгээд та түр Адиэхо багш гэдэг нь хэллээ шүү дээ. Адиэхо нэчин бол таны хувьд одоо ямар ажил бодтой хүн бэ? За Адиэхо л одоо нэгэн бүхийн гараг эхлүүлэхэд ер нь их толсон. Намайг нэгдүгээр ингээд байхад энэ манай багш талайгчлсан юм аа. Хамгийн анх над гараг гэдэг үе зааж өгчсөн юм бол ноён бэлэг гээд багш байдیں۔ Одоо эхнэр нөхөр хоёулаа багш. Эхнэр нь одоо манай огш бас тэтгэмээ огш гэдэг баг сургуулийн захирал идэв гэсэн. Тэгээд тэр хүн аюу өөрөө бүх дуртай байсан. Тэгээд надад аюух гараад ивэ зааж өгөл. Өмнө дэлгэрээс тэр нөгөө нэг баг олимпиад аюу бэлддэг хүн байсан байхгүй юу? Ахката ирсэн хүүхдээ чинь нөгөө сургуулийн нөгөө биеийн тамирын талбайг төлөв 3 гүлгээл хөлийн олгоол явуулсан. Биш нэ олон бакалт очих хэшрэж ирсэн нэг пүүз мөцч гэж мэдгүй. Тэгээ одоо манай багш эхнэр одоо би хүүхдээ уур ахт байр байт. Мөчл өнгө нэх байт. Хөслийн өнгө гэдэг компани зэрэглээ. Би тэр манай багшийн танаа авч надад хамгийн анхны багш л би танаа гэж бодд юм аа. Надад хамгийн анх гараад ивэ зааж өгчсэн. Бас гоё те.
Маш гоё мэдрэмж. Хүүд нь хэлдэг байхгүй. Тэгэхэд адэ хөшөөл ерөөсөө яг намайг тэр нэг үдэ зэрэгтэй барилтахт бол ер нь гол юуг нь гаргаж өгч. Сөрөнд өгч гэж. Бэлтгэл яаж хийх хэвтэй яах хэвтэй. А тэгэл багш хийгээд би чөлөөтрөөр орчих. Чөлөөтрөөр бол намшир багш гээл ганд дуур гээл одоо баяр сайхан гээл одоо энэ тархны шигшэг ах. Асуумыг клубын багш одоо гавьяа төгш. Энэ би олимпийн бэлтгэл 12 онд явлаа. Чөлөөтөр. Тий. Чөлөө мутхын бэлтгэл ангач харна. Оо ямар гоё. Тэгэл баяр багш. Одоо төм ашиг. Чин одоо асуумыг отын цахирал. Тэгээд их манай хинт юм. Зочи хинтээс нэг сайн бүх төрөөдөгч. Хүн хинт тийм үү? Тий. Чи нэг сайн бэлтгэл. Чи миний зааж өгсөн юм хийж чадахгүй гэл. Балгаарт очсон би 19 настай нэг хүүхэд. Нэмэгдээд би бертэд их тэрж юм. Балгаарт би нэг 118 хилтэй өгсөн. Оо ястай юм. Тэгсэн чил баттай би нэг 105 хилтэй болтой. Сайн асан. Тэгээд ядрахгүй. Тэгэл өөрөө бэлтгэлээр л энэ л бас. Тэгээд би бас сая цагаан сарын бэлтгэлд одоо багш баяр өгч төр очоод ади өгч маань бас жоохон албаны ажилтай гадаад яваад тэг би баяр өгч төр очиж бэлтгэл гаргалаа 10 хэд он л. Тэр нь би тэр би одоо жоохон барилтнаа чөлөө тэр бэлтгэл бас зүгээр юм байна. Гэхдээ эргээ барилтнаа л гэж хэлээл гарч ирсэн. Одоо барилтах уу? Тэгтээ одоо чөлөө төх хинжин 130 болох гэж байна. Та одоо маш гоё үг хэллээ. Одоо би ингээд бас бүх сонирхолтой залуу басаа. Тэгээд ингээд ялангуяа одоо дэлхийн хэмжээний бүх спорт одоо чөлөөт бүх жудоовар шүү дээ. Манай Монголын одоо хүнд чинь бүхгүй болсон. Тэгээд үндэсний бөхөр бол сайхан бөхчд байгаад байдаг. А тэгэхээр та бол өөртөө маш том зорилго тавьсан байна. Энэ их үнэхээр баярлалаа шүү дээ хэрэг байна. Тэгээд би бас нэг өөрөө бас чөлөөтөр бас багтаа барилдаж исэн залуучууд тий. Залуучдын төлөө Европ би 2-3 ч явцсан. Насан туршид л яваа болох. Тэгээд би хөлөө протестээс хойш чөлөөтэй жоох орхисон. А гинтэл жоох хэцүүхтэй тий. Тэгээд одоо бол бас ингээ бэлтгэл аажмаажмаар хийгээд баяр өгч төр хийж байгаа би бас барилд. Заавал том бөх болох гээд яг уу. Тэгтээ ер нь тэр чөлөөтэй одоо сонгодог барилдаан чи бол үндэсний хөвгөт маш их нөлөө үзүүлдэг юм лээ шүү дээ тий. Тий ер нь бол одоо чөлөөтөр одоо ингээл бэлтгэл хийж байгаа хүмүүс бол аюу их цэвэрхэн барилддаг. Би ер нь бол намайг харахад бол хүн бол бас тийм жоохон болохтуу дээ гэж харддаг. Байх байлгүй дээ. Тэгдэг байх. Гэхдээ таны одоо ингээд үнэхээр харахад том өртөө маш уян хийж байгааг харагддаг л да. Тэр чөлөөтийн буй юм шүү дээ. Тий ер нь бол одоо чөлөөтийн буй тэр шар дэмжээний буй тэр юм зааж байгаа тэр ер нь сонгодог спорт гэдэг утгаараа тий би ч их дуртай шүү дээ ер нь өөрөө. Жин нэмээд л ер нь жоохон болсон болохоос. Тэгэл авар авар том өгчүүд гараад хийгээл явдаг шүү дээ. Европын төгөлтийн өгчүүд. Тэгээд бас яг жин дотроо би чинь намхан. Гэхдээ намхан гэлтгэв одоо. Намхан тахгүй. Үзэж мэдэх санагдаад итгэв. Тэгээд одоо очил ингээл чөлөөтөр бэлтгэл гэхлээр юу гоё. За. Ямар гоё. Тэгээд асуумиг эко спорт цогцлбор гээд манай төмөө ашиг айгүй гоё. Их гоё байгууламж юм шиг байна. Тий, тэрэнд одоо би очиж бэлтгэл дараад 10 хэд онлоо. 3 дэвжээтэй заалттай тустай. Спорт тоглоомын заалаас чөлөөтийн заал нь тустай. Одоо гавьяа тэмцээн чи өнөр утхыг нэрмж заа. Энэ спорт бол асар том тэмцэл, асар их хөдөлмөр юм тий. Тэгээд ер нь тэгээд ер нь зүгээр сууж байгаа цолоовал тий. Зүгээр сууж байгаа гавьяа тавна ямар ч ажил байхгүй. Зүгээр сууж байгаа цалин авна гэдэг юм байхгүй. Тэгэхээр чи бид нар бас хүмүүс мэрэгчлэрээ ажиллаж байгаа. Бид нар бас мэрэгчлэрээ ажиллаж байгаа л цалин авч байгаа хөөх. Энд тулааны спорт, энэ ч одоо бие хөдлөлийн спорт, сэтгэл зүйн спорт. Тий, ер нь тэгэл ер нь би ингэж бодсон шүү дээ. Ер нь Монголын нэг бас эрэгтэй төрсөн болгон бүх болтгоо тий. 90 он болгон хурдан байдгаа тий. Бас хурдан тий. Бас эн чинь бас нэлээд төвчөртэй. Тий. Бас ер нь хийдэг ажил шүү. Тий. Нэлээд төвчөртэй бас хүний үг таахтай тий. Хүнд чанга унах хад даниэл хүмүүс бүх болно гэхээс би бас таны нэг дээр нэг нэвтрүүлгийг харж байсан. Тэгээ тэр нэвтрүүлгэд орохдоо та хэлж байсан. Ер нь жоохон бас ингээд их хийх ажил байна гэж. Тэгээ та бол дөнгөж одоо дөнгөж 24 настай олсон арслан болсон. Насаар одоо бүх барилдаад начин ч завсахгүй бөхчөд байна шүү дээ. Дандаа дөрвийн даваад бүдэрчдэг. Та тэгэхээр ийм өндөр цогцолтой болсон. Тэгэхээр одоо маш олон жил өмнө чинь байна тийм үү? Эхо спортоор үндэсний бөхөр
Тэгээ би танаас нэг юм асуух гэсэн. Одоо энэ манай энэ MNC телевиз бол нэг юм хөрөн шоу шиг хүүхдийн барилд явуулдаг. Тэгэхгүй юу? Жохон хүүхдүүд цэцэрлэгийн хүүхдүүд барилд. Тэгээ зарим шөмжлөгийн зарим хүмүүс аа энэ жохон дэмий байна гэж. Зарим хүмүүс их таашааж байгаа. Тэгээ сая цагаан сараар 102 бохоорлоо. Тэгээ хүүхдийн барилд хөрөх юм. Та ер нь юу гэж боддог? Багасаа барилдах зөв буруу нь? Би ер нь танаа энэ нэвтрүүлгийг үзтгэлдээ хөрөх. Өөрхөн харагддаг. Тэгээ тэрэн дундас бас их ер нь тэгээ би энэ монгол хүний генд үндэсний бүх гэдэг юм мөнхд оршиж байгаа юм гэж би танаа нэвтрүүлгээ сардыг. Ягаад гэвэл тэр хүүхдүүд одоо мих цагаас сурах болоогүй байгаа шүү дээ. Өөрснийхөө хатрамжээр л тултад хатрамжээр барилдаа. Ямар сайх уран барилдаж яах вэ? Одоо тийм их одоо насаараа барилдаа чи чадахгүй хүн байна шүү дээ. Ер нь авьяасгүй ч юм уу тий. Тэгэхэд тэр 5-6 настай хүүхдүүд тийм их хийж барилтна. Тэгж барилтна. Тэгээд тэр унаад уулж байгаа, шаарлахж байгаа бол бас л тэр нэг Монгол номгшил тэнд буцлаад байна гэсэн үг л дээ. Би бас бивэл тэр нэвтрүүлгийг нэг шүүмжлэл байдг юм уу? Бас үгээл гэхдээ аа бэлтгэл тараал ирэхэд яг танаа цогн дээр тавин гоо танаа нэвтрүүлэх гэсэн. Заавал би дуустал үздэг. Бас хөрхэн тий? Хад нэг л юм. Тий, тэгээд Монгол цус байгаа юм да. Тий. Ер нь тэгэхээр Монгол хүний ген, Монгол хүний авяас гэдэг бол дундаршгүй байна л гэдэг би тэндээс сард. Яг бидний үед бол бид нар бол яг хөтэ аав ээж нь л найзуудынх нь хүүхдүүдтэй л ингээл үйт ингээл тийм байхтал барилдчихлээ гэсэн. Яг ийм нэвтрүүлэг тэр үед байгаад. Тий. А тэгэхээр чи одоо бол бас юм хөгжихийн төлөө тий. Өндөөс их илүү хөгжүүл бас Монгол бүхэлдээ бол баг мэрэгжлийн спорт болчоод байна да. Тий. Одоо бол одоо бэлтгэл хийхгүй хүн гэж алга тий. Хүчний бэлтгэл хийхгүй хүн гэж алга. Арслан одоо дархан мэх гэж хүн болгонд байдаг гэдэг таны дархан мэх одоо юу вэ яг? Тодорхой хэлвэл. Одоо манай утмаас нэг залгсан нэг дархан мэх байдаг юм аа. Тэгээ ер нь бол одоо ингээд дээшлээд одоо том цол аваад ингээд барилдаад ирэхлээр хүн болгоны миний л авдаг жил жилийн барилдаа өөр байдаг. Яг нэг л өөр те. Тухайн нөхцөл байдлаасаа болох. Тийм нэг нэг барилж байгаа бохосоо болох уу? Тийм ер нь тэгээд надад бол би бол өөр их олон төрлийн мэх их дортой. Тэгээ намайг хүмүүс бас зарим нь шүүмжлэх нь шүүмжлэл ах юм нэ бүтэн юм байж тий. Юу жоохгүй жоохгүй мэх гэдэг юм ч гэдэг юм уу тий. Тэр үл яг хөө миний өөрхөн дотоороо бодол би тэр мэхийг заавал хийх ёстой ч гэдэг юм уу тий. Би одоо би үл ерөөс өөрийнхөө болдгоо бүх бол. Тий. Би өөрийнхөө харсныг л харсан мэхийг л таалагдсан мэхэл би давтаж өөрийн болгож авдаг. Тэрнээс бол надад за чи тийм чам тийм их зөвхөрөх юм байна гэж дандаа тэрийг нэг мэхэл хүн болгонд хийнэ гэдэг бол бас хэцүү. Одоо бүх юм хөгжилтэй толцсон цаг үе тий. Зүгээр гараад оюун болдох ганцхан давхар очтын гэдэг юм бол нөгөөдгөө давхар очих гал зүтгэдэг үл нөгөөдгөө чинь таруулаад давхар очиж уулахгүй юм шиг тий. Тэгэхээр ер нь нөгөө нэг хүмүүсийн яг үндэсний бүх чинь төлөвлөж гарч болдгоо. Тийм ээ. Цаг хугацаатай. Тий, тухайн дэмжээ, хийж байгаа бөхчүүд, баруун сууж байгаа одоо үзэгчд хүртэл нөлөөлнө шүү дээ. Тий. За баярлалаа. Тэгээ би танаас л одоо ингээд эд барилдж байгаа Арслангийн хэвэл бол таны өрсөлдөгчөөс одоо хэн сайн бэ гэж асуух бол бас яг ястны итгэхгүй ч бодож байгаа. Зүгээр та өнгөрсөн юу дагуу хаврууд 20 дугаар зууны ялангуяа таны мэдхүй юм бөхчүүдээс одоо хамгийн одоо шүтэн бишэрдэг ингээд тэр бөхшиг гэж мөрөөдөж явсан одоо тийм бөхийг нэрлэгүү таны хэлэх бол би одоо аврагшиг л хэлэнтэй авах тэрд нь аврагс. Аврагын. Тэг би бол ер нь тоол яг тэр хүн шиг одоо ноён нуруутай тий. Тэр хүн шиг бас ам бүтэлгөө бие сайн авч яваа. Тий, бие сайн авч юм гэхлээр чинь би чинь бас характер жоох хурц туу тийм ээ. Ермгээд өө. Тэр хүн бол өлөө. Тэр нэг тийм юм дээр бас нийцдэггүй юм уу тий. Гэтэл би дотроо айгүй хичээж л явд юм л даа бас алдаа гаргачихгүй тий. Алдаа гаргачих. Тэгэл бас би бас тэгэл сариндаач яг өөрийгөө сайхан өмөрн л дөө. Гэтэл яг хүнд очил би ямар залуу байна та нар яах гэдэг юм гэж би хэлэхгүй. Дотрол бодсон л та. За энэ 23 таа, тий 22 таа да. Би энэ 25 нас 25-ны жил өнгөрчих юм бол ч бас би нэг төлөвшөж магадгүй тий гэж боддог. Гэхдээ бол би яг хүн болгоны дэргэд өнгөрөөс сахисуураад тий хүн болгонд харагдаад явахгүй л тэр. За энэ сонирхолтой юм аа. Тэгээд одоо монголчууд ялангуяа одоо Японд гээд үндэсний том одоо барилдаантай орнд ноёлж байна тийм ээ олон одоо якузоны хаврга төрлөө та сохойг ирнэ гэж боддог байв даа
Та барилдаг гэж бодож ирсэн юм. Сумахур би өөрөө энэ Монголд их тэмцээнд их орж ирсэн л та. Сумагийн. Тэгээ нэг сумад явах уу гэдэг санал тавьж ирсэн. Гэхдээ би илүү их үндэсний бүх чөлөөт хөөр доктортай байсан. Би чөлөөтөөр ямар ч хэсэн би нэг дэлхийн медаль авна гэж. Ямар гол зориг хэлсэн тийм. Хүнд чинд би нэг дэлхийн медаль авна. Тэ байна аврагаас оч чинд хүнд чинд байсангүй шүү дээ. Үнэхээр байгаагүй. Тэ миний бас зорж явсан зорилгоуд бол бас жоохон бэртлэгэмтлээс болж жоохон бас ухарсаа ухарсан тийм. Тэгтээ бас надад нас байгаа гэдэг би бас өөрөө бас өөр өөртөө сайн. За яг баярлалаа. 34 тавтай олимпийн авраг болж байгаа ш хүмүүс байна. Тийм. Сонгодог бөхөр болох тийм. За ингээд танд баярлалаа. Би тэ ярьслах өндөрлөх тийм шаамдаж чинь ингээд цагаан сарын барилдсан бол маш чухал барилдаа. Ямар цол олгодгоо учраас найраагүй гэж хэлдэг. Тэгээд одоо энэ 2 оны одоо бэлгийн тоолын цааг дээр барилдсан. За энэ бол зөвхөн таны нэг жижигхэн одоо нэг хэсэг. Цаашдаа бол таны одоо зориг юу ер нь яах вэ? Бүх спортод ямар одоо хүсэл тэмүүллийг өөртөө өөрлөе гэж бодож байна уу? Тэ би одоо яг миний одоо бурхнаас заяагдсан заяа тий. Заяа төөргөө дагаж тэмцэд. А тэрэн дээрээ түшиглэж би бивээ бэлдэж. За одоо энэ оюун бүлтгүү аль хүртлэх хөстэй юм тийм үст. Хин шиг бохолдох хөстэй гэдгээ бас өөрөө авч явж. Тэ одоо тэр хэмжээнд хүртэл явна л гэж би батж. А дотуулдчихыг бол өөрхөө сэтгэлд хүртэл дотуулдчихвэл их нэг л харамсалтай байх аа. Тийм штэ бол би сэтгэл санаагаа нэг дутаа үлдээхгүй тул бас л тийм. За баяртай ингээд монголчууд одоо сайхан бөхчүүдээ хайртай. Тэгээд энэ битэн жилийг өдөж байгаа, дахиад жилийг өгч байгаа энэ өдрүүд Монгол улсын одоо залуу арслан оюун болд манай хөтөлбөрт орчлоо. Та төгсгөлд нь бүх сонирхчтай хандаж нөгөө хэлэхгүй юу? За одоо миний Монгол ярд төм бол одоо үндэсний бөхөө дэдлэхгүй байхын аргагүй. Одоо манай бүхий үзэгчд одоо сошиал ертөнцийн тийм эс одоо тэр лайм тийм юу ч гэлөө тий бүгд л явж гээ тий одоо бүхэн группууд гэж хэлэх нэгтсэн юм шиг байна. Тэрнгээр бас одоо нутаг нутгийнхаа бүхчлийг дэмждэг юм байна тий. Өтөө Монголын ард түмэндээ бас хинтийн ард түмэндл өсмөхөндөө сар шинэ сайхан зинлэрээ илгэрээ хөвлөнт төвшөрөө төвшөө амглан одоо дахиад жилээ өгтөлтгой л гэж өрөөд байгаа би. За баярлаа ингээд оюун болгарсандаа сайн сайхныг хүсье. Таны спортын хүсэлмөрөөд биелэх болтугай. За баярлалаа. Та хүчтэй байх болтугай. За баярлалаа. За ингээд таны ажил өндөрлөө. За танад л үзе амд болон ч гэсэн бас ажил өсөлт амжилт хүсье. За баярлалаа үзэгчтэй ингээд нэвтрүүлэг өндөрлөж байна.